Энэ асуудал ч олон нийтийн анхаарлын төвд байгаа л да. Маш их шүүмжлэлтэй байгаа. Дарыухан шийдхийг хүсэж байгаа. Тэрийг бол мэдж байна. Тэ энэ хууль бол гарах юм байна. Банк орон дээр ярьсараад эн чинь сүулдэ энэ хамаарал бүхий итгэдэг гэдэг манай хичнээн хүн болчихоо. Сая би хууль зүйн сайдаас асуулаа. Энэ 100 мянгаас хол давна л гэж байна. Нарийн сайн гаргаж чадахгүй. 100 мянган хүн тэгээд ахトゥ амраг садан аав ээж үр хүүхэд төрөл садан гэж ингээд яваад өгдөг юм байна. Тэгээ найс нөхөд энэ бүх улсуудыг ч одоо тэгээ шалгаад тэгээ тогтоогоод байдаг ийм хүчин чадал байна уу байхгүй юу? Бүр ингэсээрээ харин бүр альчгүй юм болох юм биш үү? Дэндүү их өргөн хүрээнд ингээд тавьчихдаг. А жинхэнэ өстө хамаарал бүхий нөхдүүд нь бол цаанаа үлдээд ингээд нэг ваахан цаастай ноцолцсоор хагаад энэ АТГ ингээд одоо альчгүй болох юм биш үүгаа та. Одоо тэр тетрэнгүү таа хүн хангалттай нөгөө цаастай ноцолдог ч нэг ажил тавих гэхээр эрх ашигын зөрчил байна уу гэдээ ингээд явдаг. Ахаад ер нь юм та болдог. Оронтой санхүү юу болох вэ? Эний чинь дараагаар баахан ажил уйсан одоо хүмүүс томилогдож чаддгүй юм болох гэж байна. Одоо сар гарав ярьж шít. Одоо төрүүчийн усуудыг нэг бичиг хийж өхийн төлөө. Одоо ихэд ийм нэмэгдлээ. Ингээд томилогдож чаддгүй нэг ийм юм болоод бив нэг матсан ийм дунд л одоо энэ цаасан далай дунд л одоо хөвчих юм болох юм биш байгаа даа гэдгийг бодол байгаад хаяа. Одоо яг энэ хүрээ маань одоо яг юу болчих вэ? АТГ тим юу байна уу? Оронтой хүрх үү? Зардал хүрх үү? Ажлаад ийлэх үү? Тэг яг нэг хууль гаргасны маань ач холбогдол байхгүй болчих үед ингэж явсаар явсараад хэтэрхий их өргөн хүрээнд болоод явчих орчин гэдэг ийм болгоомжлол над л төрөөд байна л тийм учраас одоо энэ асуултанд нэг хариулж өгөөч. Яг одоо хэдэн мянган хүн болчихва? Хэдэн мянган хүн? Эн дээр нэг тодорхой хариулт өгөөч. Тэгээд одоо уг нэг сайхан хууль гаргая гэдээ ингээд гаргадаг. Тэгтэл тэр маань өөрөө амьдралд хэрэгжих чадваргүй болоод ингээд альчгүй тэгээд ямар ч үрдүнгүй юм болчих үедээ гэж би бас санаа зовоод л асууж байна л да. Нямбаатар гүшүүн хариулах уу? Эсвэл авилтаа тэмцэх газраас хариулах юм уу? Тэр тоо хүрээгээ нэг Нямбаатар гүшүүн тодруулах юм уу? Одоо яг хамгийн сүүлийн хөлбөрөөр байнгын хорон дээр ямар хүрээнд яасныга Нямбаатар гүшүүн. Яа, инх төвшин гүшүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр инх төвшин гүшүүн энэ нөгөө нийтийн албанд ажиллах гэж байгаа 38,900 хүн маань өөрөө энэ тухайга өөрөө мэдүүлэх үүрэгтэй. Таны хамаарал бүхий итгэдэгүүдээс энэ бидний нөгөө тодорхойлоод байгаа улс оронд ийм хадгаламж данс эзэмшиж байгаа хүмүүс байгаа хэсэг талаараа өөрөө мэдүүлэх үүрэгтэй. А энэ дээр авилгатай тэмцэх газар тодорхой техникийн боломж өргөтгөх хүн хүчний болон програм хангамжийн хувьд тодорхой шийдэх шийдлийн асуудлууд бол байгаа. За инх төвшин гишүүний асууж байгаа тэр асуултанд би бол одоо тоог шууд тодорхойлон хэлэх боломжгүй. 39,000 хүний хин нь хідэн хамаатантай хин нь гэр бүл ахトゥ төрөл төрөхсдөг бид одоо ингээд яг тодорхойлж өнөөдөр тоо бодож гарах боломжгүй байгаа. Энийг бол мэдүүлэг гаргахч өөрөө мэдүүлгээр тодорхойлно. Хоёр гэвэл бид нар маш том зорилт тавьад байгаа. Энэ авилга албан тушаалын гэмтрэхтэй тэмцээ, мөнгө угааж татвараас зайлсхийхтэй зүйлтэй тэмцээ гэдгээрээ энэ нийтийн албаны энэ хуулиар бид тодорхой хориглолтыг тогтоож өгч байгаа. Хориглолт. А энийг зөрчсөн зөрчил нь өөрөө нэг талаас энэ нийтийн албаны зөрчил болохоос гадна эрүүгийн гэмтрэгийн тэр шин чанарыг агуулна гэсэн ийм агуулгаар орж ирж байгаа. Өнгөрсөн жилийн хугацаанд Монгол улсын шүүхийн байгууллага мөн хууль бусаар хөрөнгөчих гэдэг зүйл ангаар хоёр хүнд одоо яаж шийтгэл ногдуулсан статистик байгаа юм бэлээ. За хэд хэдэн хүмүүсийн хэрэг мөрдөн байцаалтын шатандаа шалгагдаад явж байгаа ийм зүйлсүүд байгаа гэдгийг хэлээ. За би зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Батцоргийн урилгаар Улаанбаатар цахилгаан төгөөх сүлжээний налаах салбарын хамт олон улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. Та бүхэнд ажлын амжилт сайн сайхан хүсье ёо.
ажлын хэсэг энэ 46-ын асуултанд нэмж хариулах уу? 82 байна уу? 82 дугаар микрофон өгч. Хүчин чадал байна уу? Оронтой байна уу гэсэн тэрийг. За эрхэмчийн асуултанд авилга тэмцэх газрын дэд дарга нэмдэрч хариулж байна эрхэмчүүд. А энэ төвшин гүшүүний асуулт хариулаа. Таны саний дурдсан хөрөнгө орлогын мэдүүлэг болон ашиг сонирхлын мэдүүлгийг бид нар цаасан хэлбэрээр авч жагаад одооноос эхлээд захим хэлбэрт шилжүүлээд улсуудынхаа ачааллыг аль болохоор тэр хөрөнгө орлогын мэдүүлгийг мэдүүлж байгаа ч гэсэн албан тушаалтнууд болон бид нарт хуулиар харьяалсан өөрийнхөө дагуу ашиг сонирхлын мэдүүлэг өгөх ажилтан албан тушаалтнууд маань захим хэлбэрээр бидэрт мэдүүлгээ өгч эхлэх тийм техникийн гарцуудыг бид нар шийдэн үйл ажиллагаанд хэрэгжүүлж явж байгаа. А одоо энэ өнөөдрийн эргэж байгаа асуудал дээр бид нар энэ дээр хүн болон хөрөнгөний асуудлыгаа бүрэн дүрэн шийдвэрлж ажиллахаар төлж байгаа. Хуулиар харьяалуулаад эрх хүрэхэн хүрээнд энэ үйл ажиллагаа зохицуулаад явах бүрэн дүрэн боломжтой гэсэн чинь. Тэрнээс бол тэгэхдээ энэ дээр бол хүн хүч нэг захимаар юм уу нөгөө төг юм. Ажлын ачаал бол тодорхой хэмжээгээр манай ажилтнууд дээр нэмэгдэнэ. За дан бочрох шүү.